Тэнгэр лүү ширт дараа нь чигээ бод. Хамгийн хөл хэцүү эцэг сархад болсон юм бол холд. Амьдрал эцэг гэж битгий яар, аяанда чамд харуулна. Эцэг чинь ямар хар байсан бэ гэж чамайг яриулна. Бэлэвсэн ээж тохирох юм арай дэндүү хэтэрхий. Бэлэг чин дээр амьдрал шаахан цайнаа аяхан сэтэрхий. Булшин дээр нь өчөн охин нүднээс сунгарч хэцэхийн. Буудлын бүг болохгүй гэж баян залууд итгэхийн. Үнэн үгийг хэлэх үү хамаа. Би нийгмээс чинь айж байна. Үзэл бодлоо илэрхийлэхэд гамбаа пизда хайж байна. Сул дорой нэгэн лүүгээ сүргээрээ бүгд дайрж байна. Сайхны өмнө харц суруутай амьдрахын тулд майлж байна. Уруудахж болно хамаа бид адил тэгш ширэгтэй. Үсвэрүүд нь түрээд гаргах 76 тэрэгтэй. Далавчгүй бол онгоц байтугай шувуу ч тийшээ нүцэхгүй. 76 гудамжинд бол 3 ч хонож тэсэхгүй. Үгээ би хэлээ насны хүрч өчүүхэн жаахан хэцүү сүрч үлээсэн удаатай хамаа зүг хөрч өдөг хар хотод нь янжуураас орч ханаагүй монголчууд үсэн бол бараагүй зарсан байна хамыгаа алгат нь яриагүй шорон гэж шахам хашааг нь чараагүй эмэгчин доромж нь ардаас бүгд гараагүй. Миний шүтэн болсон хүмүүс бол энэ дэлхий дээр хоёрхан. Удахгүй төрөх үрмэн лалар Монголд ноёрхон. Энэ бол үнэн шүү. Мань тийм яхаа алдсан сайн хүн биш ээ. Тэгэхдээ над шиг пизда ховорхон. Маргааш маргааш гээд л хүлээгээл байна уу? Пизда энэ амьдрал чинь хоромхон. Жагрыг хөөж явсаар насаа чи барж жаргалтай бүхний ард үлдээснээ харж хэдхэн бадаг шүлгэндээ би энэ ертөнцийг багтааж чадаж байна шүү ээжээ хүүгээ та магтаач. Гөлөг. Намайг уучлаарай. Энэ үгийг хэлэх зоригтой хүн. Наргүй тас харанхуйд би хамынхаа төлөө зоригтой гүйнэ. Жаахан л хараал хэлэг пизда. Энэ нийгэмд багтана. Мөрөөрөө жанхуугаа ударнаа хамаа. Тэгэхдээ Монголыг би үл магтана.